хуулиар дагдаг байхдаа хуулин дээр нийгмийн даатгалын сангаас тэтгэврийн тухай хуулинд 2024 оны 1-р сарын 1-ээс хэрэгжихдээ улирал болгон инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлнэ гэж байгаа. 8 сард нэвтсэн одоо хаваас гэж хэлж болох юм уугүй юу би сайн ойлгохгүй байна. Ингээд төсөвдөр орж ирэхтэй бол 4 сарын 1-ний өдрөөс нэмэгдүүлэхээр танилцуулганд бичсэн байгаа шүү бас. Тэгэхээр тэтгэврийн нэмэгдэл нэг бүтэн улирлаар хойшилж байна. Хууль хэрэгжихгүй байна гэсэн миний ойлголт авж байна. Хоёрдугаар тэр төрийн албан хаагчдын салингийн асуудал бол яг чин үндэ хэлэх юм бол үнийн хөргөлтөд уялдуулж 10%, 20%-ийг нэмэгдүүлж байгаа. А бүтээмжтэй уялдуулж нэмэгдүүлэх төсөв төлөвлөгөө одоохондоо